Сайн байцгаана уу? Та нартаа Cellplex брендийн гоё маскыг танилцуулах гэж байна. Дөрвөн төрлийн үйлчилгээ өгдөг. Нэгдүгээрт нь болохоор арьсыг маш сайн тайвшруулж өгдөг. Хоёрдугаарт нь арьснаас хор гадагшлуулдаг. Гуравдугаарт арьсанд гүн чийг өгдөг. Мөн дээрээс нь залуужуулж татаж чангах үйлчилгээтэй байж байдаг. За, энэ маскны маань давуу тал маань одоо яг юу вэ гэхээр хүр хорхойн шүлсээр нэхсэн учраас та энэ маскыг нүүрэндээ тавиад хонж болдог. Заавал одоо маск авах шаардлагагүй гэсэн үг. За, мөн дээрээс нь тайвшруулах үйлчилгээ маань болохоор яг тэгэхээр лаванда, зандан мадтай учраас таны арьсыг маш сайн тайвшруулж өгнө. Арьс тайвширсан үедээ маш сайн ингэж чийг үйлчилгээг авдаг гэнэ. Хоёр дахь нь болохоор энэ маск маань хор гадагшлуулдаг. Бид нар нөгөө нэг хар модны нүүрс гэж мэднэ штэ. Нүүрсэн эм ч юм уу ингээ хүмүүс маш их хэмжээгээр одоо алкогол хэрэглэхийн өмнө ч юм уу уугаад байдаг штэ. Тэр маань яаж байгаа гэхээр хороо гадагшлуулахын тулд тэгвэл миний арьс, таны арьс болохоор өдөр тутамдаа цахилгаан соронзонд орон, утас, за тэгээд нар, хэт ягаан туяа гээд маш олон зүйлээс ингэж хордож байдаг, нөсөө тоолоо хөгшрөлт явагдаж байдаг. Тэгвэл энэ хорыг маань маш сайн гадагшлуулж өгдөг байх нь. За, мөн дээрээс нь энэ маск маань гурван давхар гиалуронтой буюу арьсанд маш сайн чийг өгдөг. За, чийг өгдөг учраас яадаг вэ гэхээр одоо та нэг удаа энэ маскыг тавья гэж бодоход хоёр удаа салонд орсон юм шиг хэмжээний арьсанд чийг өгдөг нь туршилтаар бас батлагдаад гараад ирсэн байгаа. За, хамгийн сүүлийн үйлчилгээ нь болохоор алттай буюу арьсыг маш сайн залуужуул татаж чангаладаг. Алт маань өөрөө хамгийн одоо залуу урт удаан нас одоо гоё арьс гоёороо байхын нууц гэж байгаа байхгүй. Яагаад гэхээр эрт дээр үеэс Клеопатра хатан маань алттай усанд ордог, алттай ус уудаг. За, мөн дээрээс нь өдөр болгон алтан маск тавьдаг байсан. Тэгвэл энэ маск маань өөрөө 24 каратын алттай учраас таны арьсыг маш сайн татаж хангалдаг. За, энэ маскыг та 10 хоног дараалал тавихад за нүдэнд үзэгдэхүйц хэмжээний маш өндөр үр дүнг мэдрэх болно.